Сайн мэцхан хэрхэн үзэгчтэй та бүхэн сайхан амьдцгаасна уу? Тэгэхээр энэ сайхан өглөөний мэндийг эрч хүчтэй эхлэж байгаа үзэгч та бүхэндээ хүргэе. Өглөө бүхэн үзэгч та бүхэнтэй эрхэм хүндтэй зочдыг уулзуулж үгийн сайныг хэлэлцдэг. Кофе юу цай нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ ээлжид шинэ дугаараа хүргэх гэж байна. Студийн зочны хамт өнөөдөр өргөдөө ирсэн зочны үзэгч та бүхэнд танилцуулъя. Тэгэхээр Монголын торгоны зам зөв эхлэл олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Чагдрын Пүрэв цаанд хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За, монголчуудаа бас энэ сахаа өглөөний мэндийг уламжлая. Баярлалаа. Урилга хүлээж авсанд баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг маань өөр ингэсэн уламжлалт асуулттай та кофе уух уу, цай уух уу гэсэн. Тэр кофе уу. За, баярлалаа. Тэгээд танд кофе бэлтэн тавьсан байгаа. Амтрахан уугаарай. Тэгэхээр өнөөдөр таныг урьсан шалтгаан. За, хүйтэн сэрүүний уйлрал эхэлж байна. Аль хэдийнэ одоо намрын дунд сар эхэлж гсэн дундаа орж байна. Тэгэхээр хүйтэн сэрүүний уйлрал эхлэхээр л за өвөлдөө үнтэй одоо бэлдэх өвөлжилтэндөө дулаахан одоо өвөлжих тал дээр нийслэлчүүд маань төдийгүй за Монгол түмэн маань ингээд анхаарч эхэлдэгэ. За, нийслэлчүүдийн хувьд бол нөгөө агарын бохирдол, нүүрс, за утаанаас хэрхэн ангижрах вэ, хэрхэн яаж одоо ханиад томоогүй дулаахан өвөлжих вэ гэдэг тал дээр маш их анхаарлыг хандуулдаг шүү дээ. Тэгэхээр таны хувьд бол шин технологиг манай үзэгчдэд танилцуулах гэж байгаа утасгүй халаагч тийм ээ. Зэт гэдэг энэ халаагчийн талаар танилцуулаач гэж бид таныг урьсан байгаа. Тэгээд та өөрийнхөө одоо хийж байгаа үйл хэргийн талаар эхлээд танилцуулаад хойлоо халаагчийнхаа талаар хийж байгаа ажлуудаа танилцуулаад явъя. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол монголчууд биднээс бол үндсэндээ 24 вольт буюу 220 вольтоос 10 дахин бага эрчим хүч зарцуулдаг халаагчийн технологиг боловсруулж дууслаа. Тэгээ энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ер нь бол нэг халаагч маань 20 метр квадрат халаах хүчин чадалтай бөгөөд энэ нь өөрөө сарда 8-аас 10 мянган төгрөгийн төлбөр гарна гэсэн үг. Тэгэхээр энэ технологи маань бол ер нь бол дэлхийн 2-р дайны үед германчууд анх зохион бүтээжсэн технологи юм байна. Тэгээд бид энийг өшөө боловсруулангуй өшөө техникийн үзүүлэлтүүдийн өөрчилж шинчилж явсаар байгаад өнөөдөр ийм хэмжээнд хүртэл халаалаа. Тэгэхээр энэ маань бол 24 вольтоор 300 градус хүртэл халж байгаа. Тэгээд энийг бусад орны Германы, Орсын, одоо Хятадын ийм ижил төрлийн халаагч тэнүүдтэй адилдахад үзэхэд бол тэд мөнгө 300 градус халдаг. Гэхдээ тэд 300 градус халахын тулд 2 киловатт буюу 2000 ваттар халдаг. А тэгвэл манай халаагч 204 вольтер халдаг. Ваттар халдаг. Тэгэхээр энэ маань нөгөө 220-осоо 2000 хэд дахин тий 10 дахин бага эрчим хүчээр халж ийна гэсэн үг. Тэгэхээр бол 300 градус гэдэг бол техникийн үзүүлэлтийн хувьд хангалттай. Тий. Та энэ ажлыг хэрхэн хизээ одоо эхлүүлж байв? Тэгээд одоо бол одоо хэрэглэгчдийн гар дээр хүрэхэд бэлэн болчихсон хүйтэн сэрэмний үйлрэлтэд залгахад хэдийнэ одоо хэрэглэгчдэд хүрээд эхэлчихсэн байж гэнэ. Тэгээд хэр одоо метр квадратыг хангалттай хэмжээнд халаах вэ? Ер нь нэг халаагч маань өөр 20 метр квадрат. Бусад орны халаагчудаа стандарт 1. Тий. Аа тэгээд ер нь бол яг хэрэглэгчдэр бол яг одоо бол сонирхож маш их асууж байна л да. Яаж халдгийг яах вэ их үгэд. А энэ маань бол одоо би яах гэж байна гэхдээ туршилтын хугацаа дууслаа. 3 жил гарan энэ юун дээр ажиллалаа. Тэгээд туршилтын хугацаа дууссан одоо нөгөө оюуны өмчийнхаа гэрчлэгийг авах хандах ингээд дараа дараагийн ажлууд байгаа. Тэгээ ер нь бол ойрын хугацаанд иргэдтэй хүрэх бүрэн боломжтой болцсон. Хэд хэдэн загварууд байгаа. Тий. За, ямар загвар байна? За, энэ бол одоо хүмүүсийн нэрлэлд занснаар ганган шар гэдэг. Ганган л та их ганган. А нөгөөх нь болохоор одоо яг нөгөө байшинд суулгуулахад боломжтой нөгөө ардаа дэгээтэй цагаан радиатор маягийн бас халаагч байгаа. Тэрний хүмүүс хөөх ёстой хөөх юм байна гэхдээ гээд байхаар нь хөөхн цагаан гэдэг. Бүгдийг нь бас нэрлэлээ болчихсон. Аа, тэгээд одоо яг Монгол гэрт халуун устай, плеттэй, печтэй, халаагчтай хатан тулг гэж загвар бас хийгдээд явж байна. Туршигтаад явж байна. Гэх мэтлэн ингээл өргөжүүлэн
өргөжүүлнэ. Та одоо яг энэ халаагчудаа ер нь хичнээн айлд тавьж туршиж үзв. Хүмүүс одоо хандвал мэдээж одоо дэлгэцэн дагуур халаагчийн маань нэр болоод тантай холбогдох утасны дугаарыг байршуулсан байгаа. Тантай холбогдоод хаана очих хэвтэй бай. За надтай холбогдохын тулд доор хуцаар холбогдож болно. А 2 дугаарт бол яг үгээр дүнжин гарав цахи яг зам эсрэг талд санарас төв гэд байгаа. Шилэн өндөр башин байгаа. Тэрний 10 давхарт 1500 тоод хүмүүс ирдгэлдээ маш их ирж сонирхож үзэж хардаг. Хинч ирсэн нээлттэй. Нуу чаах юу ч байхгүй. 3 жилийн хугацаанд одоо яг энэ халаагчаа бүтээгээд туршилтаа хийгээд баггүй хугацааг өнгөрөөжээ. Тэгээд ер нь энэ одоо халаагчийг бүтээх санаа хэрхэн төрөв? Яагаад та ер нь эдгээр нь одоо 3 нэршилтэй халаагчийг хий гэж бодсон юм аа? За ер нь бол яг хуу нэгдүгээрт бол мэдээж Улаанбаатарчууд гэхгүй хөдөө орон нутгийнхан ч гэсэн одоо малчид маань өглөө малдаа гараад шүүн ирдэг. Тэгэл ирэхэд нөгөө гэрэнцвийн даатсан хүүтэн ингээд байж идэг. Тэгээ ер нь бол тэр шийдлийг олохын тулд Улаанбаатартаа бол нөгөө утаа нэсэрч штэ тий энэ шийдлийг олохын тулд оролдож эхэлсэн. Би өөрөө нөгөө германд төгссөн болохоор нөгөө германчуудтайгаа холбогдоод зөвлөлдөө ярилцаа. Тэгээд одоо бол германчууд юм чи яаж ямар юм холион болдог утахад ингээд одоо тэднээс бол 36 вольтээр халааж байгаа юм. Германууд бол. Тэгэхэд манай 24 болоо буутсан нөгөө 36-аас нь дахиад буутсан. Тэгээд дээрэс нь биднээс градус нь илүү өндөр халаачаад байж байгаа. Тэгэд яг хөө энэний чинь түүхэ гэдэг бол Францаас авч ийн, Чехаас авч ийн, Оросоос авч ийн, Хятадаас авч ийн, Монголоос бас бэлтэж ийн. Энд бол нэг 12 төрлийн эрдэс бодис орж байгаа. Тэгэхээр энд бол ерөө чи ямар ч утас байхгүй. Ингээд байрхад суу халаагчгаар сайн санагдаж байгаа байхгүй тийм. Ингээд байрхад утастай бол тог тог чихэн шүү дээ. Энд одоо ямар ч тог Одоо бол халцсан байгаа тийм. Тэгээ гар хүрэхэд юусэн юм? Одоо яг энэ ингээд одоо бол энэ нэг жоох удаан барил аймаар халцсан. Тий. Энэ бол одоо би нөгөө хэмжих багч марччаа түрээд ирдэл тэр. Тэрнээс яг ингээд хэмжээд үүсгэхэд бол одоо энэ бол багцаар 70 80 градус хүрсэн байна. Тий. Зарим одоо тохиолдолд бид тэн ч юм уу тийм ээ ил уттай юм халаагчуудыг хэрэглэхээсээ жоохон айцтай байдаг л да. Бага насны хүүхдтэй бол бүр хэцүү гэл. Тэгээд цахилгааны аюулгүй байдал талаасаач гэдэг юм уу. За тэгэхэд энэ халаагчинд маань одоо тийм утасч гэдэг юм уу ийм айц хүйц дагуулхаар юм байхгүй штэ. Энэ талаас нь таар нэлээд бодсон уу яасан? За нэгдүгээрт бол яг уу энэ маань өөрөө маш бага хэрэглээтэй 24 вольт 204 ватт гэдэг нь маань өөрөө ерөөсөө машины нэг их гэрэлт байхгүй юу. Тийм жоох юмар л энэ халж байгаа шүү дээ. Тэ машины ганцхан их гэрэл гасхад энэ халж байгаа гэсэн үг. Тийм хэмжээний эрч мөч зарцуулж халж байгаа. Тэгэхээр энэ маань бол маш бага хэмжээний эрч мөч зарцуулж халж байгаа учраас нөгөө одоо цахилгааны утсанд ачаалал өгөх нь тавны хэмнэлттэй тийм гэ ачаал өгөх нь баг байдаг байхгүй юу. Тэгээ одоо 202 залгах 242-ыг ингэ залгахад 202-ыг нь жоохон халж яхад энэ бол халахгүй шүү дээ. Маш баг хэрэглээ авч байгаа учраас. Тийм тэгээд яг утасгүй. Тэгээд ер нь бол одоо галын аюул гэсэн ойлголт бол ерөөсөй байхгүй л дээ. Энд чинь нөгөө одоо нөгөө өөрийн чинь хэлдгээр нөгөө тэн халаагчуд спиральтай байдаг шүү дээ. Айлгой байдлаастай. Тий, тэр нь бол шатдаг шүү дээ. Ингээд тодорхой хугацааны дараа улаасч явж байгаа ингээд. Манай энэ шатдах юм байна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд юм хэлээ. Би бол яг энэ халаагчтай өөрийнхөө насан дээр чиний насыг нэмээд баталгаа гаргах. Яагаад гэвэл шатах зүйл юу ч байхгүй. Механик гэмтлүүгэл хагалчихгүй бол байж л халж л байна. Одоо энэ дээтх яг энэ ширмшиг харагдаад байна тий? Одоо энэ дээтлийн одоо энэ халж байгаа хэсэг бол яг ийм нэг ширмшиг харагдаад байна шүү дээ. Тий, ширм биш, чулуу. Чулуу юу? Тий, байгалийн чулуу. Тий, керамик чулуу. Тэгээд энэ дээр байгаа энэ хүрийн юмнууд бол дан эрдсүүд. Шаврлаг, чулуулаг, эрдсүүд. Тэгээд энэ маань ингээл хална. Тэгээд яг галын аюул талаас бол ямар ч аюул байхгүй. Тэгээ одоо энэ дээр ингээ копи асахд бол нэг 5-10 минутын дараа шууд буцална.
Оо за. Тэгэж штэ энэ чинь 120 30-аас ер нь бол ус 120 градусаас дээшээ болоод ирэхлээр ер нь буцлах халж. Дээр нь тэгвэл дангатай цай тавиад буцлахчих боломжтой. Ер нь хүмүүс тэгээд байгаа юм. Тий, тэгээд нөгөө хатан тулах гэдэг чий хий гэж шийдвэрт өрсөн. Нэгэн тэнд ийм бага орчмөрчөд халууныг үйлдвэрлэж болж байгаа юм чинь. Дээр нь дангатай цагаа тавьчихвал яах вэ гэхээр 300 градус буцтал нь ойлгомжтой. Тий, ойлгомжтой. Аргагүй ганган юм байна. Ганган. Ганган шар тий. Тий. Та түрүү нэвтрүүлгийн эхэнд бас ярьж байсан одоо энэ хөл хэсэг тулах шиг харагдаж байна тий. Тэгээ бас юм хийцийн хувьд ч гэсэн загварлаг хийцтэй айгүй царайлаг юм байна. Тэгээд доороо бас шүнийн гэрэлтүүлэгтэй ч гэх юм уу юм энд одоо халаагч байгаа шүү гэдэг мэдрүүлэх юм гэрэл асч байгаа гэж хэлсэн. Ер нь бол шүнийн гэрэлтүүлэг гэдэг нь маань бол одоо монголчууд ч гэдэг заавар босож гэрлээ асаах гэж юу яадаг гэдэг үүл энэ маань үүл солонгорсон гэрэл байгаа л да. Өнгө өнгийн солонгорсон гэрэл доороо ингээд зөөл ингээд асч яддаг. Тэгтээ унтрахгүй. Тэгээ яг одоо бол энэ өвөл одоо ингээд дахиад нэг тооцоо туршилт судалгаагаа хийн. Энэ маань бол одоо чивэр одоо зүгээр л ундны уснаас эрчимч гарах гэж байгаа. Ер нь тооцоо судалгаа бол бэлэн болцсон. Одоо туршилтанд ороход бэлэн болчих. Энэ маань юу гэж юм хэлэхээр одоо нэг өөр чин сууж байгаа креслийн хэмжээний жижигхэн дөрвөлжин юмд айл болгон өөрөө 5-аас 6 кВт эрчимчний хөсвөртө болно гэсэн. Төвийн эрчим хүч огт хэрэглэхгүйгээр амьдрч болох боломжийг бид олсон. Энэ боломжууд хэрэг байна. Аа тэрэнд хамгийн хүндрэлтэй юм юу гэдэг вэ гэхээр дэлхийн нэтрээд энэ толгоон гашилж өвдчихэд. Энэ яадаг вэ гэхээр одоо бидний мэддэг нөгөө дулааны цэцгэлхээ станц тийм үү? Дулааны цэцгэлхээ станц гэхэд л одоо өдөрт вогон вогоноор нь галт түлжээч нөгөө төвхийн цэцгэлд түлжээд 1200 градус гаргаж авдгийг. 1200 градус гаргаж авах хэлээр нөгөө уур маань одоо энд бол нойт уур байна. Энэ баг температурт. Аа 1200 градусаас дээш халаад ирэхээр ханс уур буюу хий болж эхэлдэг. Тэргээрээ нөгөө турбинаа эргүүлж бидний энэ эрчим хүчний хэрэглээг хангадаг. Тэгвэл бид 1200 градус 1000 градус хүрчихээ одоо 1200 хүрэхэд тун ойрхон байна. Тэгээд 1200 градустай хүрчихвэл нөгөө хансуу уурыг ч үйлдвэрлэхэд бидэнд өөрсдөө хансуу уурыг үйлдвэрлээд эрчим хүчээрээ өөрсдөө жижигхэн уурын цэцгэлхээ станц гэсэн үг шүү дээ. Жижиг уурын маш жижиг уурын. Энэ бол боломжтой. Яагадгүй хамгийн хүндрэлтэй асуудлуудыг шийдчих. Одоо Европын холбоо гэх чинь нөгөө Оросд газар хоригдчихгууд л одоо нүүрсээ төлөх энэ өвөл яах Украинд ч гэсэн тэгэл байж байна. Тэгвэл бид хамгийн бага эрчимчээр хамгийн өндөр градуст бид халаа чадлаа монголчууд. Асуудлаа шийдэх боломжууд бүрэн байна гэдэг. Дараа дараагийн юмнууд ингэ. Таны хүмүүс хэр дэмжиж байна? Маш их дэмжиж байгаа. Ер нь хүмүүсийнхэн дэмжлэгээр яваа штэ. Тэгээ би мундагтай биш. Тэгэл зөвдөн хүмүүс бас те. Маш их зөвлөнө. Фэйсбүүкээр ч байна. Тэгэл бүхэл мэдээллийн хэрэгслэр ер нь яг миний хувийн тэгэл одоо ингэчүүл яасмэ эн чи гоё болоод энэ тэгээд нэмчүүл яасан бэ гэж жишээ. Ер нь одоо ингэдэ үйлдвэрлэгч байхад тулгамдж байгаа асуудлууд байна уу? Яг энэ халаагч хийхэд түүхий идэж байд юм уу? Энэ яг халаагчд зориулсан материалуудыг хаанаас оруулж ирж байгаа гэдэг юм уу? Хэрхэн бүтээж байна? За ер нь бол яг вэ монголчууд бол бас хэцүү юм аа. Яг энэний нүгөө хэлэхэд үйлдвэрлэгч биш болчихсон. Байх юм юу ч байхгүй. Ерөөсөө биднес чинь зүгээр л ирээнээс авчирсан баран дээр хэдэн төрөг нэмж зардаг чинжин сэтгэлгээтэй болсон монголчууд бүгдээрээ. Бүгд шттэ. Бэлэн зүйлийг зүгээр боловсруулалт зүйлийг л ингэдэг. Тэрний шингэ бүтээл сэтгэлгээ шүнээр юм бүтээх гэхээр нөгөөтийн дэмжих төр засхын ч жоохон темирхүү дээрээс нь үйлдвэрлэл баг. Одоо жишээ нь энэ кейсийг авъяхад манад би аюу бол үйлдвэрээр яв торс үтсэн. Аль нь ч хийж чадахгүй. Яагадгүй технологи байхгүй. Тэгэхэр л урд тасч. Нөгөө би бас л нөгөө ирээнлүүл хараалгаж байгаа байхгүй. Ялгаа байна. Бас л нөгөө материалуудаа судлах гай. Чуглуулна. Тэгээд энэ чинь Хятадаас ирж байна, Оросоос ирж байна, Францаас ирж байна, Чехаас ирж байна. Деталууд одоо энэ түүхий хэдүүд. Бидэнд бол бүгд байгаа юм. Одоо тэр энд орж байгаа тэр 12 төрлийн эрдэс бодис гэхэд Монголд байгаа. Бүгд байгаа.
боловсруулалт байхгүй. Бид яаж ч боловсруулж чадахгүй. Тэгэхээр юу нь болдгоо бол уг нь одоо нэг үйлдвэрлэлээ хөгжүүлээд ирэх юм бол Монгол залуучууд бол мундаг шттэ. Монгол хүний сэтгэлийн ойр амар байхгүй. Тэгээ одоо та бүхэн мэдж байгаа хэрэг Facebook-ээр нөгөө Tesla Edison хоёрын тухайн нэг ярьжсэн нэг Facebook-ээр нэг жоохон бүлтгэр 100 дугаар анги хүүхэд яриад байсан. Тэр хүүхэд над тэр хүртэл ирч уулцсан л да. Дархны жимс ногоонд амьдэрдэг юм билээ. Аа за орхонд. Тий орхонд. Өөрөө бүр цорч ирч уулцсан. Тэр бол аг хүүхэд. Тэрний толгойд бол маш их юм байна. Тийм л ямиг бид хөгжүүл хэрэгтэй. Ям л дэмжмэл байгаа юм л та болдгсон бол тэгээд залуус маань өртөл хөгжих бүр юм байна. Яруусаа тэр хүүхд бол тэгж байгаа. Тэгээд би шууд асууж байгаа. За миний хүүхд хэд сурж байна гэсэн чинь 3 А гэж байгаа байхгүй. Аа за тэгээд. Тэгээд миний хүүхд нь яг ямар хичээл дээр онц. Би физик хэм дээр л онц гардаг. Над бусд хичээл нь хэрэггүй. Би тавд чадна, бичиж чадна, уншиж чадна. Би зөвхөн энэ дээр л анхаардаг. Тэг мундаг багц мундаг хариулт байхгүй хэр оргийн 5 хүнээс ч тийм юм гарахгүй тэг чи би уншаад чадна бичиж чадна англиар ярьж чадна чөлөөтэй ярьж уншиж чадна надад бол чухал миний ирээдүйд хэрэгтэй юм хин физик хоёр байна би энэ дээрээ болгоомж гэдэг гэж гэтэл одоо та түүхийн бараа материал нь энд байхгүй ч гэсэн судалгаа хийхдээ шантраагүй байна 3 жилийн хугацаанд ямар ч байсан явсаар байгаад халаагчаа бүтээлээ би болгоод авжээ. Хэдийнэ одоо пациентаа ирэхээ авахд бэлэн болчихсон байна. Хичнээн айлуудад хэрэглүүлж үзв та. Хідэн айлд хэрэглүүлж үзв. Ер нь зүгээр яг туршилтын журмаа шүү дээ. Одоо нэг патент авахгүй болчих бас зүгээр хүсэл тавиад манай туршаач гэсэн. Ер нь бол нэг 10 аймагт айл нэг айлууд авч тавьсан. Бүгд өндөр сэтгэлтэй. Сайхан халдж байна. Тог вагсар чи. Нөгөө тоолдог юм баг бай. Тэгэжтэй. Магдгүй тэр 10 айлын цаана ахаад 10 айлч гэдэг юм уу ингээд нэмэгдээд явна. Бид ч одоо нөгөө сайхан зүйлсээ бусдтай хуваалцахаасаа цааргалахгүй тий. За хаана юу хэмнэж чадчих вэ? Тэрийг бас хэн нэгэндээ хэлээд өгчих юм бол хэрэг болчих юм болов уу гэж боддог шүү дээ. Тий. Ер нь бол хэрэглээ юм шүү дээ. Бидний хэрэгтэй гэдэг юм бол мэдээж асуудал нөгөө л хитвчтэй холбоотой. Эдийн засгийн хэмнэлт тав тух айл тухтэй одоо дулаахан ая тухтал байх гэдэг. Тэгээ ер нь яг уу азтай хоёлаа дахиж уулзалтдах байх. Би ямар тач ус энэ өвөл эрчим хүч гаргадаг их үсрө би болгоно. Ирэх хавар өдөд бол нам руу бэлэн болгоод тэгээд эргээд бас сайхан баяртай уулзалтнаа. Төр зөвчгээс гэдэг юм уу нийслэлийн агарын бохирдлын тэмцэх газраас хүүтний удирдал эхлэхээр одоо энэ нөгөө халаагч зуухуудыг бас шин технологиудыг танилцуулах үйл ажиллагааг зохион байгуулт юм байлээ. Та тэнд оролцохыг юу нэ хүсэж гэнэ үү? Юу нэ оролцох гэж хандаж үзсэн үү? Юу нэ хотхонд хандаагүй байна. Хамгийн анх удаага танаа телевизэд хандаж байгаа. Яагаад гэвэл одоо патент ярих оюуны өмчөө аван тэгсний дараа л нөгөө дараа дараагийн ажлууд явагдаж шүү дээ. Тэгэхгүй одоо энэ чинь нөгөө оюуны өмч гэрчлэх байхгүй юм би бариад гүгүүтэйч болохгүй л дээ. Тий. Тэр ажлууд хизээ одоо ер нь одоо ингээд эхэлсэн дээ. Тий. Дэмжиж байгаа одоо байгаад амар халж 100 гарцсан байна. Хэмжих багж үед уг нь үзүүлчмээр л байна. Одоо бол 220-д залгацсан байгаа юм. 220-д залгаад энэ одоо энэ за жоохон дэше өргөл харагдах болоо. Тий, энэ 400 ватт авч халж чинь. Тэгээ 400 ватт 24 вольт 400 ватт. За энэ мань өөрөө юу яана? Бас 45 минут ажиллаад 30 минут амрах. Горимтой. Санамжтай. Тэгээд өөрөө амраад явах хэлээр энэ маань нөгөө 400 ватт маань 204 ватт болчих. Амралтын хугацаагаа тооцоод ирэхээр ингэж багсч. Нэг цагт бол үндсэндээ тэгэл 204 ваттаар л халаад. Та дөрөн бас ярандаа дурдчихсан. За малчит маань ч гэсэн одоо гадуур малдаа явж агаад ороод ирэхэд зэрхий даасан одоо хүйтэн гэр өгтдгаа гэж. Тэгэхээр малчтад малчин айлт хэрэглүүлж үтсэн үү? Малчин айл авсан. Авсан. Тэгээд ер нь бол энийг удаад ингэх юм аа. Ер нь бол 204 ампер гэдэг маань бол 204 ватт гэдэг маань бол 7 ампер. 7 ампер гэдэг маань
одоо бидний мэддгээр бол утас цэнэглэгч 5 ампер гэдэг. Бид нар чинь утас цэнэглэгчэд утас салгаж аваад цэнэглэгч орхичдаг шүү дээ. Тэгэхээр тэн ток гүйчээдэг. А гүйдгүү гэдэг гүйдэг. Ер нь бол хэрэглээ ер нь бол 5 ампертай байж идэг. А жоохон түргэн цэнэглэгийг бол 7 амперийн цэнэглэгч. Одоо арай хүчтэй шахдаг шүү дээ. Тэгвэл энд 7 ампер. Ерөөс утас цэнэглэгчээр л халтчихдаг гэж байна. 7 амперыга эргүүлээд 24-т өржүүлэхлээр нөгөө тоочин вольт чинь гараад ирнэ. Тийм. Нөгөө яг техникийг ухаараа. Тэгэхээр малчд маань бол ер нь бол өглөөч гэхгүй өдөрч гэхгүй мөнхийн л залгаатай орхичих хэрэгтэй. Дундаа өөрөө амраад үзэж өөрөө асаал байж гэн өглөө малтаа явлаа орой ирлээ дулаах. За тэгэд нэг имийг уучлаарай. Тэг нэг имийг онцолж хэлэхэд бол энэ маань бол 3 төрлөөр хардлана. Нэгдүгүүрт бол 220 залгаад ингээ 24 вольтын бууруулгачаар буураад нэг хална. А хоёрдугарт нь бол шууд аккумулятор тална. 12-2 аккумуляторыг холбоод тийм ээ. Тэгэл ерөөсө 24 гаргаад энийгээ залхаад энэ мөн л халж. Тий. А гуравдугарт нь сэргээхт гэрч мөчтөг холбоход мөн хална. Нарны дэх нарны панелтэй тий. Шууд хална. Тий, малчид хэрглэж үтснү гэдэг маань яг энийг тодруулах гэдэлээ. Ягаад гэхээр тэд маань одоо тог захилгаанаас зарим төдийлөн бас хэрэглэж чадахгүй тийм ээ. Нарны захилгаан их өсөрч байд юм уу? Тэр аккумуляторуудыг маш их хэрглэж байгаа шүү дээ. 12 вольтад хөргөгч зурагтай ажиллаулаа л тий. Тэрийг тодруулах гэдэг л. Яг хөө төлөвлөж байгаа бодсон юмнууд бол би хийнэ. Заавал хийнэ. Тантай хамтарч байгаа хүмүүс байгаа юу? Яг хөө найз нөхөд бол зөвлөгөө өгж байгаа энэ төр хүмүүс би мэрэгчлэн хүмүүс. Би ч өөрөө нэг яг энэ мэрэгчлэн хүн биш шүү дээ. Уг нь бол. Аа за. Тий. Би бол ерөнхийдөө бол танаа мэрэгчлэн хүн. Германд нөгөө театрын зураачаар төгсөж байсан. Тий. Энээс бол тэс хөндлөн мэрэгчлээ юу. За, тэгээд яаж явж байгаа вэ? Энэ шиг орчих уу? Хобби. Орлоо. Тэр хүүхэд ч гэсэн орлоо л байгаа хэрэггүй. Өөрөө физикч биш шүү дээ. Тэгш мөртлөө л оролцоор байгаа юм хийж л байгаа хэрэггүй. Тэгэхээр орлоо. Ер нь нөгөө нэг Эдисоны хэлдэг байдаг шүү дээ. 100,000 аргыг би чийдэ яавал асахгүй байх вэ гэдгийг бүр би мэднэ гэж байгаа. 100,000 удаа туршаад асаагүй нөгөө тийш шатчихдаг. Ганцхан арга нь юу? Би асаадаг аргыг л би мэднэ. Тэгэхээр 100,000 нэгтгэх оролдлого дээр амжилт үзүүлнэ л гэсэн үг. Тэгэхээр заавал физикч байх албагүй, заавал хиймч байх, заавал инженер байх албагүй. Гагцгүй та өөрөө тэрнийхээ төлөө л чин сэтгэлээ гаргал, цаг зааваа гаргал, тийм ээ? Өөртөө хамгийн гол асуудал нь өөртөө итгэлтэй байх асуудал. Тэгэхээр тэрнийхээ хойноос явах юм бол юу ч бүтээж болно. Нөгөө дадал шаргау хөдөлмөрлөх тийм юу ч бүтээж болно. Юу нэг Харрисон Форд ч гэдэг юм уу, Эдисон ч гэдэг юм уу, хин ч гэдэг юм, тийм үү? Мундаг хүмүүс байхгүй шүү дээ. Оролтлого л байхгүй. Тийм. Форд муу амбартал оролцоогоор пижигнүүлээд нэг дижитал машин унаад гараад ирсэн шүү дээ. Тэрийг бол тэнд юм хийгээд байна гэдгийг хүмүүс ерөөсөө анзаардаггүй. Анзаардагчгүй байсан мэддэг нэг наадах чи бүтэхгүй явна гэж үү гэдгийг л гэдэг байсан шүү дээ. Ганцхан түүний дэмждэг байсан үнд гэр бүл юу? Дингийн барайл цогсож яддаг байсан. Гэрэл барайл цогсож яддаг. Тэгэхээр энэ бол асар олон хүний хамтын ажиллагаа гэсэн үг шүү дээ. Одоо гэрэл барайл цогсож байгаа хүмүүстэй адилхан. Хин нэгний одоо шинийг санаачилсан зүйлийг хамгийн түрүү хин дэмжих хэрэгтэй вэ? Ер нь бол гэр бүл шүү дээ. Тэгэ таны хувьд ч гэсэн яг тийм. Тэгэлгүй яах вэ? Гэр бүл байна, найз нөхөд байна, хамт олон байна. Бүгдээрээ л байж ээж таа ч гэсэн ингэж намайг урьж ийн гэдэг чинь таа ч гэсэн намайг дэмжиж байгаа. Тийм, тэгэхээр танд бас маш их ойлч чинь. Альва шинэ зүйлийг, шинээр гарсан шинэ технологиг хэн нэгэн танилцуулж ээж үзэж том маань мэднэ, тийм ээ. Тэгэхээр та одоо яг студийн нөхцөлд бол өнөөдөр ганцхан халаагчаа аваад ирчээ. Цаана дахиад хоёр төрлийн өөр төрлийн, тийм ээ, байгаа гэдгийг бас сая ярианда дурдсан. Тэгээ магадгүй үзэгчд маань яг энэ халаагчуудыг сонирхож байвал бас ажиллагааны үзхийг шалгахыг хүсвэл, тийм ээ, тантай холбогдож асуухыг хүсвэл дэлгэцэн дагавар гарч байгаа утас руу хандаарай. Тэгжвэж гэмээн одоо пүрэв зам
хэмээх одоо энэ шинэ технологи уцгүй халаагчийг бүтээсэн хүнтэй үзэж та бүхэн холбогдох боломжтой юм аа. Тэгээд үйлдвэрлэл дээр нь бас очиж туршилтыг нь үзэж сонирхох боломжтой. Тэгээд нэвтрүүлэгт маань өргөдөн оролцсон танд баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд миний асууж амжаагүй та бас бүтээлийнхаа талаар, шинэ халаагчийнхаа талаар хэлэх хэлэг үлдсэн зүйл байвал. За, ер нь бол яг вэ утасгүй технологиор ийм өндөр хэмжээний одоо хэмт халаасан, хамгийн бага хэрэглэгээр халаасан одоо энэ технологи бол одоогор шүү, одоогор аль ч улсад байхгүй гэж би зоригтой хэлж чадна. Яагадгүй тэр хэрэглээд байгаа улсуудын инженер техникийн эрдэмт мэрэгтэй бол би холбогдож бас зөвлөгөө зөвлөмж авдаг юм шүү дээ. Тэгэхээр одоохондоо байхгүй. Тэгэхээр монголчууд бид бол гайхамшиг, бас нэг гайхамшигыг бүгдээрээ бүтээж чадлаа л гэж би хэлэхээр. Цааштайч бүтээн. За, баярлалаа, танд амжилт хүсье. Тэгээ бас цаашаа хийхээр зорьсон нөгөө цахилгааны их өсөр гэл ярьлаа. Ингээд олон олон хийх зорьсон бүтээлүүдэд нь ажилд нь амжилтыг хүсье. За, баярлалаа. За, тэгээ том утгахгүй патентаа эрхээ аваад олон олон одоо энэ халаагчийг үйлдвэрлээд олон хэрэглэгчдийн гар дээр одоо хүрхийг зорж байгаа ажилд нь бас өндрийх амжилтыг хүсгэн зүйтэй хаа. За, баярлалаа. За, үзэгч та бүхэн утасгүй шин технологи, за шинэ халаагчийг та бүхэнд танилцууллаа. Тэгэхээр бидний урилгаар өнөөдөр Монголын торгоны зам зөв эхлэл олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн дарга чагдарч үеийн пүрэв зам нурагт оролцлоо. Тэг үзэгч та бүхэнд утасгүй халаагч буюу Z халаагчийг танилцууллаа. Хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.